Танислийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдааны эхэнд Улаанбаатар хотын номын сангийн үйл ажиллагааны талаар мэдээлэл сонссон юм а. За хотын төв номын сангийн тухайд фондны баяжуулалт тал дээр хангалтгүй за мөн номын санг цахимжуулах үйл ажиллагаа явуулж байгаа ч оюуны өмчийн асуудал удаашруулж байгаа гэлээ. За мөн тус номын сан өсвөр насныхныг ПСН-ээс номын сан руу гих төсөл хэрэгжүүлж байгаа гэсэн юм а. Дүүргүүд дээр яг ямар арга хэмжээ авч ажиллая гэж байгаа юм. Холбогдох байгууллагуудад энэ талаар одоо өргүүлсэн тодорхой санал байна уугүй юу? Дүүргүүд ийж чинь танаа энэ номын сангийн үйл ажиллагааг дэмжих, цаашлаад ерөнхий боловсруулалтын сургуулийн сурагчдыг, хүүхдүүдийг илүү одоо энэ номын сангийн үйл ажиллагаа дэмжиж одоо юу тэднийг дэмжиж ажиллах, идэвхжүүлэх ямар арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна? Цаашдаа ер нь ямар арга хэмжээ зохион байгуулахаар төлөвлөж байгаа юм? Хотын соёлын хүрээнд гэхэд ганцхан уулзалт хийсэн байх жишээтэй. Яг энэ бодлого хэрэгжилтийн хүрээнд бол уулзалтын хэсгүүд зөвхөн одоо 10 жилийн 3-ын би анги гэх юм уу 40 хүүхэд гээд жилийн хугацаанд гараад ирэхээр 5 номын сан нийлээд хамрагдсан хүүхэд гээд 1146 хүүхэд гээд маш бага байдаг. Би энэ дээр өөрөө бас залуу хүний хувьд шинжилэл хийя гээд PCN-с номын сан руу яг харьяалагдж байгаа дүүргүүд руугаа сургалтын албаруунд хандаад ямар хүүхдүүд нь ямар одоо учир шалтгаантай учраас PCN-д донддгийн цахим тоглоомын донддгийн яагаад номын сан дээр ирэхгүй байгаа гэдэг дээр боловсрол сайжруулахын ямраас номын сангийн суурь судалгааны төсөл бичиж төгсөн байгаа. Тэгэхээр засаг даргын хувьд бол 2019 оны хувьд бол бүх номын сан дээр одоо дэмжлэг үзүүлэх төсвийг чинь нэмж батлах тал дээр бол хамтарч ажиллана гэсэн. Улаанбаатар хотын номын сан 2017 онд төсвөөр болон хандвар 53 сая төгрөгөөр номын баяжилт хийсэн байна. За мөн өнгөрөгч 2017 онд улсын төсвөөс тус номын санд 930 сая төгрөг төсөлж байсан ч энэ онд багасж 850 сая төгрөгийг төсөвт суулгажээ. За тиймээс хэдийгээр төсөөлсөн мөнгө засвар тогтолцоонд хүрэлцэхгүй ч гэсэн хүүтэн тухгүй номын сангуудаа засахгүй бол хүүхдүүд номын санд суух нь нэмэгдэхгүй гэсэн юм а. За харин засвар үйлчлэгээ хийгдснээр Улаанбаатар хотын номын сангийн ПСН-ээс ном руу гих төсөл амжилттай хэрэгжинэ гэж найдаж байгаа юм байна. Тод мөдөнд уянга даваатар.